За сайн байцгаана уу. Тэгэхээр миний хувьд өнөөдөр энэ улс төрийн санхүүжилтийг үндсэн хуулийн талаас нь жоохон тодтогч ярих гэсэн юм аа. Яагаад тэгэхээр түрүүн танилцуулснаар хууль заасан хугацаанд санхүүгийн тайлангаа гаргаж өгөөгүй намайг дараагийн сонгуульд оруулахгүй гэдэг тэр заалтыг бол одоо үндсэн хууль зөрчсөн гэсэн ийм маргааныг хилцэж байна гэсэн ийм мэдээлэл байгаа учраас энэ маань өөрөө яг үндсэн хуульд нийцсэн юм уугүй юу гэдгийг үндсэн хуулийг тайлбарладаг онол арга зүйн талаас нь ярих гэсэн. Тэгэхээр энэний тулд бол эхлээд энэ маргааны тухай товчхон та бүхэн танилцуулъя. За тэгээд ер нь саяын заалт бол сонгогдох улс төрийн нам байгуулах эрдэнэ нэгтгэх ихийг хязгаарлаж байна гэсэн ийм үндслээр одоо үндсэн хууль зөрчсөн гэж яригдаад байдаг. Тэгэхээр ер нь үндсэн хууль байж байгаа эрхүүдийг хязгаарлаж болох юм уугүй юу? Хязгаарлах юм бол тэр маань манай үндсэн хуулиар ямар шаардлагыг хангасан хязгаарлалт байх ёстой юм бэ? Тэгээ яг энэ одоо яригдж байгаа заалт маань тэр хязгаарлалтыг давж ийн үгүй гэдгийг ярих гэсэн юм аа. Тэгэхээр 2010 оны 1 сарын 22-ны үндсэн хуулийн цэцгийн тогтоол байдаг. За энэ тогтоолоор бол 2005 оны Улсын хурлын сонгуулийн тухай хуульд сонгуулийн тайланг санал хурааж дууссан өдрөөс хойш 1 сарын дотор сонгуулийн ерөнхий хороонд ирүүлээгүй бол сонгуулийн ерөнхиөрөө тухайн нам эвслийг бүтгэхээс татгалзнаа гэсэн юм заалт байсан. За энүүгээр үндсэн хуулийн цэц маргаа үүсгээд одоо дунд суудлаараа бас их суудлаараа үндсэн хуулийн хоёр заалтыг зөрчсөн гэж ütсэн. Нэгдүгээр одоо сонгогч хэлж зөрчсөн. Хоёрдугаар намын гишүүнийх нь хувьд одоо ялгуурсан шинжтэй байна гэж. За харамсалтай нь үндсэн хуулийн цэцгийн энэ тогтоол маань одоо энийг яагаад ингэж үзсэн нь ерөөсөө тайлбарлаагүй. Зүгээр энийг зөрчсөн үндслэл тогтоогдож байна л гэж бичсэн. Яг үндслэл нь бол байх. Уг нь яг энэ маргааныг шийдэж явахд улсын хурлыг төлөөлж исэн одоо гишүүд маань маш чухал үндслүүдийг одоо гаргаж тавьж исэн л да. Тухайлх юм бол энэ маань сонгогдох эрхийг одоо хязгаарлаж хорж байгаа юм биш, харин ч энэ эрхийг баталгаажуулж байгаа маа гэдгийг тайлбар хэлж исэн. Энийг би одоо цаашаа дэлгэрүүлж ахиж ярих болно. Хоёрт нь улсын хурлын гишүүд юу ярьж исэн бэхээр энэ ялгуурлан гадуурхаагүй. Ягаад гэхээр энэ бүх намд нээлттэй тусгайл нэг намыг аваад сонгуульд оролцуулахгүй гээгүй. Яг адилхан тодорхой дүрэн бол байна. Тайлагнах дүрэн байна. Энэ бүх намууд адилхан үйлчилж байна. Харин хариуцлагагүй нам маань өөрөө энэ дээр тохирсон хариуцлага хүлээж байгаа маа. Одоо эрүүгийн хууль те зөрчлийн хуулиар хүмүүст ийм зөрчил гэмтэр гаргаж болохгүй гэдэг. Тэгэхээр тэрийг үлдээд яар шийтгэл хүлээж байгаа хүнийг одоо ялгуурлан гадуурхаж байна гэж бид хэлж болохгүй шүү дээ. Тэгээд тэрнтэй адилхан энэ бол ялгуурлан гадуурхсан шинжтэй биш ээ гэж маш дэлгэрэнгүй энэ тайлбаруудыг ирүүлсэн боловч цэц энийг юу гэж үзсэн бэ гэдэг ерөөсөө одоо тайлбарлаагүй нь бол илзээ үүсгэсэн байгаа. За 2015 оны сонгуулийн тухай хуульд ийм заалт орсон. 65 дугаар зүйл дээр санал хураалт явагдсан өдрөөс хойш улс төрийн намын хувьд 30 хоногийн дотор улс төрийн намын хувьд 45 хоногийн дотор нийт дэвшигчийн хувьд бол 30 хоногийн дотор сонгуулийн зардлын тайлангаа ирүүлээгүй бол тухайн нам эвсэл нэр дэвшигчийг дараагийн сонгуульд бүртгэхгүй гэсэн ийм заалт бол орсон байгаа. Тэгээд үндсэн хуулийн цэцлэр бол хэд хэдэн иргэн мэдээлэл гаргасан юм сураг байна. Гэхдээ яг ямар хүмүүс гэдгийг бас сайн мэдэхгүй. Ягаад тэгэхээр тэр мэдээлэл тэрнтэй холбоотой гарсан шийдвэрүүд нь бол ил тод байдгүй. Гэхдээ ямар ч байсан энэ асуудлаар мэдээлэл иргэд өгөөд тэгээд 2010 оны 1 сарын 22-ны өдрийн цэцгийн тогтоолоор хүчингүй болгосон 2005 оны нөгөө өмнөх заалтыг агуулгаар нь дахин сэргээсэн гэсэн ийм одоо үндслэл яригдж байгаа юм байна. Тэгэхээр энэ нь хэр үндсэлтэй вэ гэдгийг ярихаас өмнө түрүүн улсын хурлын гишүүд 2010 оны үед гаргаж ирсэн тэр энэ сонгогдох эрхийг энэ хязгаарлаагүй харин ч баталгаажуулж байгаа маа гэдэг дээр нэг тодруулж ганц хоёр зүйлийг хэлье гэж бодож байна. Тэгэхээр иргэд бол өөрсдийнхөө сонгосон эсвэл сонгосон төлөөлөгчдийн баталсан
эсвэл өөрсдийнхөө оролцсон тэр хууль тогтоох процессыг батлагдсан хуулийн дор захирагдж байж байгаа учраас их улс төрийн хөвчлөлтөд хин нэгийн этгээдийн тулгаж хүлээл гэсэн ийм хуулийн дор байгаа биш. Тэгэхээр улс төрийн сонгуул ер нь арчил гэдэг маань юу вэ гэхээр энэ хууль одоо тогтоох байгууллагыг бүрдүүлэхэд иргэдийг тэгш оролцуулдаг байх хэрэгтэй. За тэгш оролцоо нь бол хүн болгонд адилхан формал тэгш сонгох эрхийг илүүдэд зогсохгүй тэр сонгох эрхийн үн цэн нь өөрөө адилхан тэгш байх хэрэгтэй. Тэгэхээр харамсалтай нь энийг наривчилж хуулиар зохицуулахгүй бол одоо зарим хүмүүс олигарх гэж хэлдэг байдаг. Ерөөсөө улс төрийн сонгуулиуд сүүлдээ мөнгөтэй эсвэл мөнгөтэй хүнээс мөнгө авсан хүмүүс буюу намын хийдэг ажил болж хувирдаг. Тэр нь хөвчлэн хаалттай явагддаг. За тэгээд нийтийн ашиг сонирхлын мэт юм ярьж байгаад яг цаанаа бол маш их хэмжээний мөнгөнд барьцаалагдсан байдаг учраас эргээ яг шийдвэр гаргахдаа тэрийг ил далд байдлаар тэр явцуу ашиг сонирхлын үүднээс шийдвэр гаргах ийм байдал үүсдэг. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр нийгмийн эдийн засгийн тэгш бус байдал бол угаасаа чөлөөт нийгэм бий болно. Энийг тодорхой хэмжээнд зохицуулж ялангуяа ардчсан сонгуулийн суур тэгш нөхцөлийг хангахын тулд зохицуулахгүй бол энэ нийгмийн эдийн засгийн тэгш бус байдал нь өөрөө улс төрийн тэгш бус байдал руу одоо саяын байдлаар аваачдаг. Энэний үр дагавар нь бол ядуурл, агаарын бохирдол, ажил гүйдэл, авилга гэсэн ийм нийтийн ашиг сонирхол иргэдийн амьдралд тулсан асуудлууд шийдвэр болж ултаас өөртөө шийдэгдэж чаддгүй. Тэгэхээр энэ улс төрийн тэгш байдлыг бий болгох хамгийн сонгодог одоо зайлшгүй юм арга болоод юу вэ гэхээр улс төрийн санхүүжилтийг хуулиар маш наривчилж зохицуулах. За энэ бол нэг хүн эсвэл нэг хуулийн этгээдээс хэд их хэмжээний мөнгийг нам эсвэл нэр дэвшиж авч болдог. Энэ дээр малгай тавьж өгдөг. Тэгээ манад бол одоогийн хуулиар иргэнд 3 сая, хуулийн этгээдэд 15 сая гэдэг малгай тавьчихсан. Тэр энэ маань бол цаад зорилго нь юу юм бэ гэхээр иргэд одоо энэ улс төрийн шийдвэр гаргах үйл ажиллагаанд тэгш оролцоотой нөлөөтэй байхыг илэрхийлж. Түүнээс нэг хүн хэдэн тэр бумаар нэг компани хэдэн тэр бумаар мөнгө өгöd тэгээд жирийн иргэд бол одоо зүгээр сонгуулийн санал өгж байгааг бол бид нэг тэгш байдал гэж үзэх боломж байдаг. Тийм учраас ардчсан улсуудад дийлэнхтэй ийм малгай тавьж өгч байдаг. За мөн маш олон хоригдлтуудыг хийж өгдөг. Улс төрийн нам болол өөрөө иргэдийн улс төрийн хүсэл зорилгыг илэрхийлдэг. Учираас хэрвээ одоо эрх мэдэл дээр хүрэх юм бол улс орны амьдралтай холбоотой шийдвэр гаргах. Тэгэхээр бас үндэсний аюулгүй байдалтай холбоотой. Тэгэхээр түрүүн гэрэлт одоо хөшин хэлснээр маш олон улсад бол гадаадын улстэй гадаадын байгууллага хувь хүнээс санхүүжилт авахыг хоригддаг. Тэгэхээр энэ бүхэн чинь өөрөө юу вэ гэхээр энэ үндсэн либерал ардчлалыг хамгаалах зорилготой байгаа маа. Тэгэхээр энэ мэт одоо сонгуулийн санхүүжилтийн ер нь улс төрийн санхүүжилтийн зохицуулалт маань өөрөө хэрэгжиж гин үгүй юу гэдэг мэдэх хамгийн гол зүйл нь тайлан. Энэ тайлан гарахгүйгээр заавал бүрэн байх албагүй. Ямар ч байсан тэр хуулийн шаардлага хангасан тайлан гаргана гэдэг маань тэрний мөрөөр явж саяын одоо зүй ёсны хязгаарлалтууд хангагдж үгүй юу гэдгийг хөөх одоо үндэс болдог. Зүгээр тайлангаа гаргаа гिचгээр гаргадаггүй энэ бол сайхан мөрөөдөл болдог. Энийг хэрэгжүүлэх гол баталгаа бол санкц гэж. Өөрөлдөл энэ тайлангаа гарах үүргээ биелүүлэхгүй байгаа намуудад зохих одоо хариуцлагыг бүтээлэг үйл нөлөөтэй ийм тогтолцоо бий болгож ижил саяын асуудлууд тайлгнагдана. Тэгээ намууд яг энэ хуулийнхаа хүрээнд ажиллаж гин үгүй юу гэдэг бид нар мэднэ. Тэгэхээр энэ одоогийн сонгуулийн тухай хуулийн 65 дугаар энэ заалт бол ийм учир утгатай. Өөрөлдөл цаад шалтгаан нь ерөөсөө иргэний улс төрийн тэгш байдлыг хангах нэг одоо баталгаа гэж хэлж болно. За тэгэхээр энэ 2010 оны цэцэн шийдвэрээр хүчингү болсон заалтыг сэргээсэн үү гэдэг дээр одоо нэг талаараа бол миний хувьд сэргээгээгүй гэж хэлэх үндслэл бол байна. Ягаад тэгэхээр энэ маань нэгдүгээр хоёр өөр хууль байна. Энээс гадна агуулга нь өөрөө ялгаатай. Намуудад тайлангаа гаргаж өгөх хугацааг нь одоо 50%-аар сунгаж өгсөн. Мөн өмнөх хуульд бол сонгуульд оролцуулахгүй гэдэг ерөнхий байдлаар зааж өгсөн. Тэр нь одоо хугацааг үүсгэх юм уу, бүх сонгуульд оруулах юм уу гэдэг нь тодорхойгүй. Энэ бол дараагийн сонгуульд оруулахгүй гэдэг. Нэг дараагийнхаа сонгуульд орох хэрэгтэй
хязгаарлуулна гэдэг. Ийм тодорхой болгож өгсөн учраас өмнөх одоо 2005 оны хуулийн зохицуулалтаас бол ялгаатай хамаа. Тэгэхээр ЦИС-ийг бол шинээр авч үзэх ёстой гэдэг ийм үндэслэл хэлж байна. За тэгвэл хэрвээ адилхан шинээр авч үзэхдээ яаж авч үзэх вэ? За адилхан буюу төстэй агуулгаар нь сэргээсэн гэж алиугаар нь авч үзсэн бай ЦИС бол энийг манай үндсэн хуулийн үзэл баримтлалын дагуу ахиж шинээр харах ёстой. Хэрвээ 2005 оны хуулийн заалтыг агуулгаар нь сэргээсэн гэж байгаа бол 2010 онд гаргасан шийдвэр бол нэлээд одоо эргэлзээтэй учраас тэрийг бас засах боломж бол цэцэд байдаг. Аль ч улсын үндсэн хуулийн шүүх, дээд шүүх нь бол өмнө нь одоо үндсэн хуулийг алдаатай буруу тайлбарсан нэгэ засаа явуулдаг. Тийм үндэслэл бол бас байгаа. За тэгэхээр түрүүн хэлснээр одоо энэ саяын заалт маань өөр дараагийн сонгуульд оруулахгүй байх заалт маань хоёр ихийг хөндөж байгаа. Энэ сонгогдох хэрэг байна. За нөгөөх нь улс төрийн нам байгуулах, сайн дураараа эвлэх нэгдэх ихийг хөндөж байгаа. Тэгэхээр зөвхөн энэ хоёр эрх төдийгүй үндсэн хууль байж байгаа эрхүүдийг одоо дийлэнхийг нь хязгаарлаж болдог. Үндсэн хуульд цөөхөн абсолют эрх байгаа. Жишээлбэл эрүүл шүүлтээс ангид байх, үзэл бодолтой байх эрхүүдийг хинч хизээч хязгаарлаж болдог. Энэ бол олон улсын эрх зүй болон манай үндсэн хуулиар хизээч хязгаарлахгүй цөөн эрх. Эдгээрээс бусад одоо эрхүүдийг зүй ёсны үндэслэл байх юм бол хязгаарлаж болдог. Тэгвэл манай үндсэн хууль тэр зүй ёсны үндэслэлийг яаж заасан бэ гэхээр альва үндсэн эрхийг хязгаарлаж байгаа бол ядаж 3 шаардлагыг хангасан. Нэгдүгээр хуулиар тогтоосон байх ёстой. Үндсэн хуулийн 1-2-д бол хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим гэж байгаа. Үндсэн хуулийн 19-1-2-д бол онц байдал зарласан үед зөвхөн хуулийн дагуу одоо тэр хязгаарлаж болохгүй эрхүүдээс бусд эрхийг хязгаарлаж болно гэж байна. Онцгой тохиолдолд зөвхөн хууль зааснаар хязгаарлаж байна тийм үү. Тэгэхээр ердийн үед бол бас зөвхөн хууль зааснаар л хязгаарлах хэрэгтэй гэж. За хоёрдугаар үндсэн хуулийн 19-3-д бол одоо үндэсний аюулгүй бусд хүний эрх хэрэгчлөө нийгмийн хэв журмыг одоо хамгаалах хүн эрхээ эзэхтэй энэ одоо үр хүүдийг биелүүлнэ гэдэг ийм залт бол орж ирсэн. Тэгэхээр энэ гурван зорилгоор тэр өөр эрхийг хязгаарлах гэж байгаа тэр иргэний үнцийг хязгаарлах гэж байгаа энэ гурван зорилгоны аль нэгний төлөөлж явж байгаа юм. Гуравдугаар зайлшгүй байх хэрэгтэй. Өөрөлдөө саяын энэ гурван зорилгын аль нэгийг нь хангахад тэр тухайн эрхийг хязгаарлаж байгаа хязгаарлалт маань зайлшгүй байх хэрэгтэй. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр тохирсон байх гэсэн утгыг илэрхийлдэг. Манай үндсэн хуулийн 1-2 шудраг ёс бол төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим гэж байна. Тэгэхээр шудраг ёс гэдгийг Монгол улсад бол яг олон янзаар тайлбарлаж өргөжүүлж тайлбарладаг боловч хамгийн тодорхой нийтлэг хүлээгдүүлсэн тайлбар бол тухайн гэмт хэргийн шин чанар хийх хэмжээнд тохирсон ялаар шийтгэхийг одоо энэ утгыг агуулж идэв. Өөрөөр хэлбэл хөнгөн хэрэг дээр хитрхи хүнд ялж шийтгэж болохгүй тийм үү? Ноцтой хүнд хэрэг дээр хөнгөн ялж өгөө явж болохгүй гэдэг утгыг илэрхийлж. Тэгэхээр энэ 1-2-тойгоо шудраг ёсны зарчим маань дотроо бол зайлшгүй байх, тохирсон байх гэсэн энэ агуулгыг багтааж идэв. Тэгэхээр үндсэн эрхийг хязгаарлаж байгаа хязгаарлалт маань өөрөө нөгөө зүй ёсны зорилгод хүрэхтэй зайлшгүй буюу тэр зорилготой яг тохирсон байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нөгөө эрхийг одоо үндэсний аюулгүй байдал, нийгмийн хэв журам, бусдын эрх хэрэгчлөөг хамгаалахын тулд хязгаарлалтаа хязгаарлаж байгаа эрхээ хитрхи их хязгаарлаж болохгүй. Яг тэр нь маань тохирсон байх ёстой. Энэ зүй ёсны зорилгод хүрэх олон янзын арга байгаа бол тухайн хязгаарлагдж байгаа эрхэд хамгийн бага халдсан аргыг сонгох ёстой гэдэг. Энийг бол англиар proportionality гэж одоо хэлээд байдаг. Тэгэхээр энэ өөрөө манай үндсэн хуульд бол агуулгдсан байгаа. Харамсалтай манай үндсэн хуулийн цэц үндсэн хуулийг тайлбарлахдаа ерөөсөө энэ зарчмыг ингэж хэрэгжилжсэн тохиолдол бол бараг байдгүй. Тийм учраас одоо шийдвэр нь бол маш зүгээр тийм үгүй гэдэг байдлаар тэгээ үндэслэл нь бас тодорхойгүй гараад ирдэг. Нэг шалтгаан бол ерөөсөө энэ байгаа. Тэгээд иргэний болон улс төрийн иргэн тухай олон улсын багт дуг энэ зарчим бас байдаг. Одоо чөлөөтэй зорчих, үзэл бодлоо илэрхийлэх, жагсаал цуглаан хийх эрхийг хязгаарлах гэж байгаа зүй ёсны зорилгод хүрэхэд зайлшгүй байх ёстой гэж уг нь байгаа. Necessary гэж үг. Гэтэл Монгол орчуулга дээр одоо байгаа бүх орчуулга дээр тэр necessary гэдэг үг нь хасаа хийсэн, алга болсон. Тэгээ буруу орчуулгаас болоод нөгөө энэ конвенцийн энэ хиллэгч өөр манай хуулийн хэрэглээнд орж ирч чадахгүй байгаа юм. За тэгэхээр энэ гурван шаардлагыг нөгөө тайлангаа хугацаанд гаргаж өгөөгүй намайг дараагийн сонгуульд оруулахгүй байх
гэж байгаа тэр санкц маань одоо сонгогдох эрхийг хязгаарлаж штэ. Тэгэхээр энийг хангаж ийн үгүй нэг нэгээр нь харъя. Нэгдүгээр бол хуулиар тогтоосон. Энэ бол хуулиар маш тодорхой заагаад өгсөн. Намын эвслийн хувьд 45 те, нэр дэвшигчийн хувьд 30 хоног тайлангаа одоо хаана гаргахын зааж өгсөн. Нилээ наривчлаа зохицуулсан. За тэр тайландаа аудит хийлгэн энэ маш дэвшилттэй зохицуул. За ямар үзүүлэлтээр яг юу тусах юм гэдэг нилээн тодорхой заагдсан учраас энэ маань бол хуулиар зохицуулсан гэж үзнэ. Бас зүгээр хуулийн ерөнхий зохицуулалт маань хит ерөнхий зохицуулалт бол энэ шаардлагыг хангаагүй гэж үзнэ. Тэгэхээр өөрөө эрх зүйн төрийн зарчмаар хууль нь өөрөө маш тодорхой ойлгомжтой байх хэрэгтэй. Тэгэхээр тэр шалгуур бол энэ тохиолдолд зөрчигдөөгүй гэж бид нэр одоо хэлж болно. За хоёр дахь шалгуурын хувьд бол түрүүн хэлснээр энэ маань нөгөө иргэний тэгш эрхийг хангах зорилготой энэ хязгаарлалтын цаад юм. Өөрөөр сонгогдох эрхийг хязгаарлалт тавьж шээ сонгогдох эрхтэй. Тэгэхээр сонгогдох эрхтэй тавьж байгаа хязгаарлалт маань иргэдийн улс төрийн тэгш эрх үндсэн хуулийн 14-ийн 1-т байж байгаа хууль шүүхийн өмнө тэгш байна гэж байгаа. Иргэн болгоо улс төрийн шийдвэр гаргах үед явц тэгш яг бодиттой тэгш оролцоотой байх. Тэр одоо зорилгыг хангаж байгаа. За мөн энэ ч бол цаана ахад үндэсний аюулгүй байдал хүндэтгэж байгаа. Тэгэхээр түрүүн дурдсанаар манай хуулиар бол гадаадын байгууллага те хувь хүн компаниас мөнгө авахыг хоригддаг. Тэгээ одоо нэг компани гадаадын одоо улсаас ч юм уу те маш их хэмжээний олон тэрбум төгрөг аваад одоо засгийн эрхийн гарууд юу болох вэ? Тэгэхээр энэ ч өөр үндэсний аюулгүй байдалтай холбоотой учраас зүй ёсны зорилго бол саяын санкцт байна гэж харагдаж байгаа. За тэгвэл зайлшгүй юу үгүй юу гэдэг юм байна тийм үү? Тохирсон уу? Тэгэхээр энэ бол тухайн зөвчлөлийн шин чанар тохирсон шийтгэлийг л ногдуулах хэрэгтэй. Тэр маань хитрхи их байж болохгүй, хитрхи бага байж болохгүй. За мөн уруулаа ашиглагдахаас аль болох одоо сэргийлэх ёстой. За тэгээд тэр шийтгэлийг ногдуулахдаа бол тохирсон эсхийг харахаас гадна улс төрийн олон ургалч байдал, улс төрийн шийдвэр гаргах процесс эднэрт ямар нөлөө үзүүлж ийнэ гэдгийг харах хэрэгтэй. Proportionality-гийн одоо яг энэ тохиолдолд хэрэглэж байгаа утга нь бол ерөөсөө энэ манай үндсэн хуульд ч байж байгаа маш олон арчилсан улсууд хэрэгэлдэг. За тэгээ Венецийн комисс, International IDEA гэдэг олон байгууллагууд бас яг энэ утгаар тайлбарладаг. За тэгэхээр яг саяын санкц дээр аваад үзэх юм бол одоогийн хуулиар бол юу вэ гэхээр хоёр шийтгэл ингээд ногдуулах юм зохицуулт байгаа. Түрүүн хэлсэн дараагийн сонгуульд бүртгэхгүй байхаас гадна одоо хөтөлбөрийн хүсгэд доод хэмжээг 21-с 26 дахин нэмэгдүүлсэн буюу одоогийн тооцоололоор бол нэг 6 сая 700-аас 8 сая 300 орчим мянган төгрөгөөр торгох ийм шийтгэл байна. Тэгэхээр энэ маань хитрхи хүн шийтгэл үү гэдэг л тийм л яриа л бид нар авах хэрэгтэй. Эсвэл хитрхи хөнгөн үү те. Энэ хоёр дахьыг нь цэц одоо юм уу эсвэл хасаа хайчлаа гэхэд нөгөө хитрхи хөнгөн болчихгоо. Хитрхи хөнгөн болчиход энэ тогтолцоо механизм маань ямар ч үүдэлдэг болчихно. Тэгэхээр тэрийг бид нар харах хэрэгтэй. За энийг харахын тулд олон улсын жишээг харъя. Тэгэхээр түрүүн гэрэл доод багшийн нөгөө графикийн танилцсан IDEA-гийн юм юу байгаа. Тэгэхээр дэлхийн улсууд бол ерөөсөө хугацаанд тайлангаа гаргаагүй дутуу гаргасан энэ одоо улс төрийн санхүүжилтийн та холбоотой үүргээ биелүүлээгөө бол санкц заавал хэлдэг. Ийм олон 10 төрлийн санкц. Манай хуульд байгаа санкц бол ийм угаал. Өөрөөр одоо нэг дэвшилтэй авах тийм нэг дэвшил болон өөрөө нам бол нэг гişүүдээс нэг дэвшүүлэх ухааны дэвшилч өөрөө нэг дэвшилх авах. Энэ маань 32 улс байж байгаа 3 орж байгаа ийм санкц. За тэгээд энэ санкц маань бол юу гэхээр ихэвчлэн яг одоо торгуул гих мэттэй явж байгаа. Гэхдээ энэс илүү хүн санкцч байсан. Бүр намыг нь тараагаад чинь бүртгэлээс хасчдаг ийм санкцч хэрэгэлдэг. За энэний тодорхой улсууд дээр жишээ авъя. Тэгэхээр сонгуульд оролцохыг яг манайхтай адилхан хоригдог зөндөө ийм жишээ. Одоо жишээлбэл Францад 92 оны 1 сарын 29-нд 2 нэр дэвшигчийг тайлангаа хугацаанд гаргаагүйгээд нэрийн жагсаалтаас хассан байх жишээтэй. За Афганистан, Индонез, Кenya гэсэн ийм улсуудад бол одоо тайлангаа хугацаанд гаргаагүй бол одоо тухайн сонгуульд эсвэл дараагийн сонгуульд орохыг нь хоригддаг ийм зохицуулалт байж. Нөгөө 32 улсаас бол жишээ нь бол юм байна л дээ. За тэгэхээр хэрвээ бид нэр дараагийн сонгуульд орох эрхийг нь одоо хязгаарладаг одоогийн зохицуулалтыг цэц хүчингүй болгох чи тийм үү. Тэгэх юм бол нөгөө нэг пропорционалити маань хангагдах. Өөрөөр хэлбэл энэ одоогийн шийтгэл маань яг хангалттай хариуцлага болж чадах уу гэсэн юм байл. Одоо бол болж чадахгүй гэж бол харж байгаа. Яагаад тэгэхээр хэрвээ данс ийм торгуул очивол жишээлбэл манай торгуул угаасаа
маш багаар тавигддаг одоо зөрчлийн хууль мөл бол хайцуулсан судалгаагаар бол тийж харагд. Дээрээс нь түрүүн одоо түрүүчийн илтгэлүүд дурдсан зөвхөн сонгуулийн зардал нь их улс төрийн намууд 34.4 тэрбум гэж байна. Зүгээр албан ёсны тоон. Энэ чинь нөгөө нууц тоон ороогүй сонгуулийн бус үеийн мөнгө эдгээр нь тоологддог шүү дээ. Тэгэхээр ийм тохиолдолд одоо нэг 6-7 саяар хүнийг шийдэх нь гэж байгаа маань өөрөө эргээд зүгээр одоо чинь энүүгээр би шийдгүүлэхээс айгаа тайлангаа одоо өгөхгүй бол болохгүй гэдэг тийм хэмжээний биш байгаа байхгүй. Герман эднэрт бол бүр яаж юм гэхээр тухайн зөрчилтийнх нь хэмжээний мөнгөийг нь бүр 2-3 дуглаад торгуул авдаг юм байна. Тэгэхээр чи эн чинь бүр одоо тэр бумыг авсан болов одоо хуулийн этгээдээс 15 сая л авна шүү дээ. Тэр бумыг авсан бол тэрийг 2 тэрбум 3 тэр болгож намаас авахгүй. Тийм торгуул байж зүгнүүд. Гэтэл манай торгуулийн тогтолцоод ерөөсөө тийм байхгүй. Тэгэхээр хэрвээ дараагийн сонгуульд орох эрхийг нь хасдаг болчих юм бол ерөөсөө энэ маань өөрөө ардсан сонгуульд итгэлийг ноцтой зөрчил ийм байдал руу орноо. Тэгээ цаашаага нөгөө сонгогдох эрхийн яг тэр адил тэгш үн цэнийг одоо бид нар бий болгож чадахгүй. Энэ маань өөрөө явандаа ерөөсөө ардчлалын нэр хүндийг бүгд нь унгаана. Тэгээ цаашаа бол иргэдийн хувьд бол бас одоо маш шудраг бусаар хандагдж байгаа тэрний золиос болж байгаа гэдэг ийм ойлголт иргэдэд бий болно гэдэг бол өөрөө эргээд ардчлалд маш их аюултай. За тэгэхээр хитрхи хөнгөн шийтгэлийн жишээнүүд бас байна л да. Хөнгөн шийтгэлийн жишээнүүд. Тэгэхээр одоо Гватемала гэдэг улс байдаг тийм. Энэ улсад бол жишээлбэл торгуул байгаа. Тэгэн гутаа хугацаанаас өмнө сурчилгаа хийвэл баг торгуул. Тэр нь одоо нэг өдрийн телевизийн сурчилгааны хүсч хүрдэггүй юмар торгодог. Тэгээ энэ ямар ч үр нөлөөгүй гэдэг энэ олон судалгаануудад бичээд байгаа. За эсвэл нөгөө сурчлагын хугацаа хийхээс өмнө одоо сурчлагаа хийсэн бол зүгээр сануулдагаас сан гэсэн тийм үү. Тэгэхээр эдгээр бол ерөөсөө үр нөлөөгөө өгөхгүй байна гэдэг жишээнүүд байна. Португал жишээлбэл Португал яасан бэ гэхээр нэг компаниас 233 мянган евро хууль бусаар авсан намыг энэ Португалийн хуулиар 35 мянган евроор торгосон байх жишээ. Тэгэхээр энэ мэт бол ерөөсөө үр нөлөөгүй гэдэг ийм олон жишээ. Францын хувьд бол зарим юун дээр нэлээд хатуу санкцтай бол зарим дээр нь маш бага санкцтай. Торгуул нь бол ердөө одоо 3750 евро байдаг тийм. Гэх мэтлэн ийм хитрхи хөнгөн одоо санкц бол үр нөлөөгүй байна гэдэг юм яригч. За зарим тохиолдолд бас хитрхи хүнд шийтгэл байж болохгүй гэдэг юм асуудал. За энэ дээр бол Польшиг ярьдаг. Польш бол яах вэ гэхээр тайлангаа хугацаанд гаргаагүй болон бусад одоо хууль зөрчсөн зөрчилдөр бол усын төсөөс авдаг бэлгийг нь 3 жил хүртэл зогсоосоо тухайн намыг бүртгэлээс хасаач. За энэ маань 2011 онд нэг намыг хийгдсэн. Бас 3-4 жилийн өмнө өөр нэг намыг бас бүртгэлээс хассан байх жишээ. Тэгэхээр энэ бол өөрөө бас арай хүнд юу байна гэдэг. Бүр намыг нь байхгүй болгоод шинээр бий болохоос өөр аргагүй байдал үүсэж байна. За Исланд улсад бол бүр 6 жилийн хорих ялмал гэдэг. Энэ бол хорих ял бас нэлээд түгээмэл байд юм байлээ. Энэ юун дээр. За тэгээд хүн шийтгэлийн жишээ гэх юм бол одоо тайлан гарахдаа жижиг хэмжээний зөрчил гаргасны төлөө одоо шууд сонгуульд оролцуулахгүй байх нь зөв үгүй гэдэг ийм асуудал бас яригддаг. За тэгээд хитрхи хүн шийтгэл бол бас хэрэгждэг юм байна. Хаяа нэг хэрэгждэг. Хэрэгжихээс татгалздаг юм байна гэдэг энэ Франц энэтхэг Сенгалийн жишээн дээр хэлж байгаа. Тэгэхээр тайлангаа хугацаанд гаргаагүй эсвэл дутуу гаргасан дээр хамгийн түгээмэл нь бол маш үр нөлөөтэй одоо торгуулийн тогтолцоо дийлэнхтэй торгуул. Тэр маань түрүүн Герман хэлсэн шиг маш үр нөлөөт яг шийтгэж чаддаг торгуул. Эсвэл юу вэ гэхээр нөгөө одоо энэ Европын ч юм уу арчил нийлээ энэ улс төрийн тэгш байдал сайн хангах газруудад бол намын санхүүжилтийн 40-оос одоо 70% нь усын төсөөс өгч байгаа шүү дээ. Тэгжээч нөгөө нэг хувь хүмүүсийн карманд нам орохоос хамгаалдаг. Энэ тохиолдолд тэр санхүүжилтийн зогсооч гэдэг. Тэгэхээр чинь нийт төсвийнх нь одоо 60-70% нь байхгүй болохоос тэр намд бол бүр маш хүчтэй санкц болт юм шүү дээ. Гэтэл манад бол улс төрийн намын одоо сонгуулийн үеийн төсвийнх нь бүрдүүлбэр бараг 70-80% нь хандив байгаа шүү дээ. Усын төсвөөс бол жоох юм өгөн тэгтээ зүггүй усыг бол суудалтаа нам тэр гişүүдл өгдөг. Энэ өөрөө бас их тэгш тус асуудал. Тэгэхээр тэрийг тусна. Тэгэхээр энэ өөрөө манад одоо ямар ч хэрэгжих үр нөлөөгүй юм аа. Тэгэхээр
Монголын онцлогийг бид нар харах шаардлагатай байна. Одоо сүүлийн үеийн авилгын судалгаагаар бол Монголын хамгийн авилгагдсан газар бол улс төрийн нам 1 номерт явж байгаа. За энэ дээр бол одоо энэний илрэл бол юу гэхээр Монгол ардын намын одоо 60 тэрбумын яриа байна. Тэр бичлэг тий. За энэ үнийн хэсгээс үл хамаар энэ гарах боломжтой. Ийм яриа бол их байдаг. Ганцхан энэ нам биш бүх нам. Тий. За ардсан намын хувьд гэхэд ингээ бүр дэнчингээд одоо бүх албан тушаалаа мөнгөөр үнэлээ сайхан тавьсан. Тэр мөнгө байхгүй бол тэр мөнгийг олж чадахгүй бол ерөөсөө нэр дэвшихгүй. Тэгээ энэ ч өөрөө ерөөхдөө одоо юу болж ийм гэхээр ерөөсөө л улс төрийн эрх мэдэлд хүрнэ гэсэн зөвхөн мөнгөтэй хүмүүс тэр хүмүүсээс мөнгө авсан хүмүүсийг л ажил юм байна. Эргээд гаргаж байгаа шийдвэр нь нийтийн ашиг сонирхлын төлөө жилнээс нь цогц бодлогоор асуудлаа шийдэж чадахгүй байгаа учраас Монголд өнөөдөр нийгмийн асуудлууд ингэ явж байгаа. Жижиг намууд ялгаа байх. Монгол ардын хувьсгалтаа үндэсний ардчсан нам, иргэний зойр ногоо нам бүгдээрээ асар их мөнгө хэрэгэлдэг. Одоо ингээд зүгээр телевиз ингээд бүсэд үйл ажиллагаа. Тэгэхээр тэр нь ямар ч тайлан байдгүй хаанаасаа мөнгө авдгийг те. Тэгэхээр энэ бол өөрөө Монголын нэг юм нөхцөл байна гэж. Далд санхүүжилт маш ихтэй. Тэр 34 тэрбум бол одоо мөсөн хуулийн оройн л байгаа. За тэгээ ихэнх нь бол хувь за тэгээ торгуулийн хэмжээ бол түрүү гэснээр 6-8 сая хэрэг чинь бол одоо үнэхээр хэцүү байж байгаа. Тэгэхээр одоогийн зохицуулт маань юу вэ гэхээр одоо Монголын нөхцөлд бол тохирсон. Гэхдээ Польш эднэрх шиг бас бүр хүнд. Польш бол бүр намыг нь одоо бүртгэлээс хасаа хэлж штэ. Тэрнээс арай хөнгө. Гэхдээ энэ бол бүх намуудад тэгшүүлчихсэн ийм Монголын онцлогт одоохондоо тохирсон ийм зохицуулт. Энэ бол шууд үндсэн хуулийг зөрчсөн гэж бол харагдахгүй. Гэхдээ одоогийн санкцийг бид нэр сайжруулах боломжтой. Цаашаа сайжруулах гэвэл ийм хөлбөр байж болно. Тэр хугацаанд тайлангаа хүндхэн үзэх шалтгаанаар гаргаагүй бол жишээлбэл жоохон сануулж хугацаа өгдөг ч юм уу тийм бас байхыг үгүйсэхгүй. Одоо онцгой байдал гард юм уу? Өөр янз бүрийн хүндхэн үзэх шалтгаан байж болно шүү дээ, тийм үү? За тэгээ сануулаад хүндхэн үзэх шалтгаангүй гарах юм бол бага хэмжээгээр торгодог ч гэдэг юм тийм. За тэгээд юмаа өгөх гээд байхад өгөхгүй бол одоо жинхэнэ яад үхээр явандаа усын төсвөөс бүх намуудад энэ дэмжлэг одоо иргэдээс авсан саналаар дэмжлэг гэдэг бол тэрүүгээр нь тэр хийсэд ирэх юм бол тэр санкц болж чадхаар бол тэрийг хэрэгжиж болно. За их хэмжээний торгуул байж болно. Тэр Герман, Австри эднэр шиг. Миний яг одоо удирдсан Австри сурдаг оюут Монголд магистрийн зэрэг хамгаалсан. Яг тэр улсуудын хуулиар бичсэн дипломын ажил байгаа. Тэн дээр маш сайн юу хийсэн ажил одоо манай мөнстер. Өөрөөр хэлбэл энэ торгуул энэ усын төсвийн өгдөг дэмжлэг нь ямар сайн хөшүүрэг болж өгдөг. Манайд бол одоо тийм хөшүүрэг болох ямар ч боломж байхгүй байгаа. Гэхдээ ирээдүйд бол энэ бий болох боломжтой. За тэгээд удаа дараа зардлын тайлангаа гаргуулаагүй. Ийм байдал бол дараа нь дараагийн сонгуульд бүртгэхгүй байх. Энэ санкц бол бас Монголын нөхцөлд одоогийн юугаар бас байж ах боломжтой. Яг Польш эднэр шиг бүр одоо намыг одоо татан буулгадаг ч юм уу тийм юм руу орох юм бол энэ уруулаа ашиглагдах эрсдэлтэй. Тэгэхээр энэ зохицуулт өөрөө бас уруулаа ашиглагддаг ийм юм байгаа. Ялангуяа эрх баригч намыг шүүмжилж байгаа цөөн шинээр гарч иж байгаа нам улс төрчдийг одоо дуугүй болгох тийм сонгуульд оролцуулахгүй байхад ашигладаг гэсэн ийм жишээ бол Аргентин, Гүрж, Боливи гэдэг улсуудад бол байгаа. Тэгэхээр энэ өөрөө өнөөдөр бол бид нар зөвхөн шийтгэл маань өөрөө одоо шударгуу пропорционал гэдгийг л ярьж штэ тийм. Энийг цогцоор нь шийднэ гэвэл бид нар цаашаа явахгүйгээр сонгуулийн байгууллага, сонгуулийн ерхий хороогоо илүү хараат болох ёстой, нээлттэй болох ёстой. Аудитын байгууллага маань бас улс төрийн хувьд бол нэлээд хараад энийг бол уг шийдэх ёстой, шийдэхгүй байгаа учраас энэ маань өөрөө бас заримдаа том намуудад тал засах ийм байдал бас аудит юм дээр бол харагддаг. За тэгээ шүүхийнхаа шинжилгээг сайжруулж хараат төслийг хангах. Ингэжээж бид нэр энэ тогтолцоо уруулаа ашиглагддаг ийм одоо нөхцөлийг бүрдүүл. Тэгэхээр энэ бол өнөөдрийн сэдвд хамаарахгүй байна. Тэгэхээр үндсэн хуулийн цэц одоо энэ маргааныг дахиж авч хэлцэх юм бол үндсэн хуулийнхаа сая утгаар сонгогдох эрхийг улс төрийн намын үйл ажиллагааг хязгаарлаж байгаа. Энэ хязгаарлалт маань өөрөө бусдын эрх хэрэгчлээ үндэсний аюулгүй гэсэн зүй ёсны зорилготой тохирсон үгүй гэдэг тэр шалгуурыг үндсэн хуулиас гаргаж тайлбарлаад тэгээ харах юм бол одоогийн нөхцөлд бол энэ зохицуулт нь үндсэн хууль зөрчиж юм байна. Энийг хэрвээ хүчингү болгох юм бол одоо нэг жоохон ингэж хариуцлагын тогтолцоо өндөөж байгаа юмыг бүр байхгүй болгоод тэгээд энэ хамгийн хэцүү юм чи юу вэ гэхээр улс төрийн санхүүжилтийн энэ улс төрчдийн намуудын хариуцлагын асуудлыг энэ улс төрчид өөрсдөө баталдаг. Маш дургу. Ерөөсөө энэ явдаг, энэ төслүүд явдаг. Түрүүн
Түрүүчийн улсын хурал дээр бас боломжийн төсөл засал сайжруулаад явчих төсөл ороод буцсан. Одоо тэр төсөл нь яваад байна гэдэг хаана юу явж байгаа бас мэддэхгүй тий. Маш дургу. Тэгэхээр арай гэж хууль руу бас энэ санкцыг бас тийц ноцтой үндэслэл байхгүй бах дахид битгий хүчингү болгоосоо гэж одоо хүсэж байна. Тэгээд анхаарал тавьсан явдал баярлалаа.